Анх Германд ирээд герман хүмүүс зарим нь өөдөөс англиар ярьж чадахгүй. Тэгэл зөвхөн германаараа ярина. Тэгээ тэм хэцүү мэдрэмж төрж исэн. Мэдээж дасах хүртлээр альва шинэ газар үргэлжлэх хэцүү хүн санагддаг. Ганцаар талаас ахуулаад л найз нөхөд гэр бүлийнхэн бүгд байхгүй. Нэг л ганцаараа амтэн л ирж байгаа штэ. Тэгэл анх сургуулийн опера хамтлаг хөгжим тоглоход тэндээс би хөгжим гэдэг бол дэлхийн универсал хэл юм байна гэдгийг ойлгосон. Хинч надтай харьцахгүй тэнд би хөгжимтэй ойлголцож байсан. Хөгжим сонсоод миний нүднээс нулимс гарч ирсэн. Тийм. Хөгжим болвол чи Аз байна уу, Европ байна уу, Америк байна уу, Африк байна уу? Үл хамааран чамтай ярьдаг. Тийм универсал, тийм түгээмэл хүн төрөлхтний нэгэнлэг хэл байгаа байхгүй юу? Тэгээ Ханс Зиммер Германы хамгийн том хөгжмийн зохиолч байна. Одоогийнхоор болвол Бетховен, Моцарт гэсэн үг шүү дээ. Германы хөгжмийн зохиолч Ханс Зиммер бол амьд байгаа одоогийн хамгийн том буюу номер 1 хөгжмийн зохиолч. Тэгээ Ханс Зиммерманы улаан ийг бол тэр опера хамтлаг тоглосон. Тэгээд тэр опера хамтлаг өөр нэгэн ая бас тоглосон. Тэгээд тэр хөгжмийг хаваалцъя.
for now. I don't know the name, but you know mine. So tell me yours, tell me yours. I don't know the name, but you know mine. Was ist eigentlich heißt, ein Grad der Behinderung von 50? Die Vereinigung von Kunst und künstlicher Intelligenz. Ein Thema, das die Grenzen des Menschseins und der Kreativität herausfordert. Heute versammeln wir uns in diesem prächtigen antiken Saal. Also maximal hier, aber nee, das ist auch nicht dann auch nicht hinstellen. Die schöne langsam hier. And I forget just how it tastes. So yes, you know you make me smile. A little proof has always been and always will until the end. Hello, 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 how low, hello, hello, Was ist Woche und die Erde wieder ruht. Denk ich Du das Sonnenkind, ich lieb den Mann am Mond. Du willst mit mir schwimmen, doch ich seh die Ebbe schon.